Unread Media зочинтой болон Азийн хөгжлийн банкны мэрэгжилтэн Марлмагийн журнал 2024 оны 3 дугаар сарын 7. Нисгэгч болон усан онгоцны ахмадуудын цаг тутам байршил, техникийн үзүүлэлт болсон үйл явдлуудад тэмдэглэн үлдээдэг логбукны санаа авсан журнал контентод тавтай морил. Энэ удаагийн журналын эзэн бол Азийн хөгжлийн банкны нийгмийн хөгжлийн мэрэгжилтэн Марлма. Магдгүй та бүхэн түүнийг Зориг сангийн гүйцэтгэх захирлаар ажиллаж байснаар нь мэдэх болов. Тэрээр Brigham Young-ийн их сургуульд бизнесийн удирдлага чиглэлээр бакалаврын зэрэг, Колумбийн их сургуульд Обама сангийн тэтгэлэгт хөтөлбөр, Cornell-ийн их сургуульд нийтийн удирдлага олон улсын хөгжлөөр магистрын зэрэгт тус тус хамгаалсан бөгөөд өнгөрсөн оны 8-р сараас Азийн хөгжлийн банкнд мэрэгчлэнээр ажиллаж буй. 7 цаг 30 минут. Бүгдэн энэ өдрийн мэнд. Филиппин улсын нийслэл Манила хотоос мэдчилж байгааг минь хүлээн авна уу. Яг одоо 3-р сарын 5-ны өдрийн 7 цаг 3 минут болж байна. Дүнгийн цай бүлээн ус авчглаа. Сониноос би энэ амралтын өдрөөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдөрт зориулсан 10 км-ийн гүйлтэд оролцохоор бүртгүүлчихсэн. Иймээс өглөөдөө бэлтгэл болгож гүүхийг хийчихэж байгаа. 8 цаг 30 минут. Сүүлийн үед өглөөний цай бараг л уухгүй байгаа болохоор одоо шуудхан ажилдаа гарцгаая. Энд халууны уйлдрал эд тэхэлж байгаа тул заримдаа нэмэх 35 хэм хүртэл халж байгаа. Монголын зүүн халуунч гэлээ сүудэр бараатахад сэрүүцдэг шүү дээ. Гэвч Манила тийм биш. Байнга л бүхчим чигтэй агартай. Манила Азийн том хотууд дундаа автомашины төгжрлээрээ алдартай. Тийм ч учраас энд ирэхээс өмнө оффистайгаа айл болох ойрхон байр хайж 7 минутанд алхах зайтай газар амьдрах болсон. Хэдий төгжрэл цаг өрөхгүй сайхан ч миний амьдардаг энэ хэсэгт бизнесийн байгууллага худалдааны төв болон эсрэгээрээ ногоон байгууламж цөөн учир амралтын өдрөөр аль болох байгаль дөөр байхыг хичээх болсон. 9 цаг 00 минут. Офисын нэг давхраас өглөөний кофегаа аваад усны саваад үргэлжлэв. Өнөөдөр хамгийн түрүүнд төвлөрөх ёстой ажил бол яаралтай имэйлүүдэд хариу илгээх. Ерөнхийдөө би тухайн өдрийн ажлаа дөрөв хадаг. Eisenhower matrix гэдгээр зарим нь мэдэх бах. Яаралтай бөгөөд чухал, яаралтай бөгөөд чухал бөгөөд яаралтай биш, чухал биш гэсэн дарааллаар ажлуудаа ангилна гэсэн үг. Өдөр бүр биш ч ерөнхийдөө ийм дарааллаар ажиллах хэрэгтэй. Энд ташрамд Азийн хөгжлийн банкнд хэрхэн ажилд орсон талаараа хуваалцъя. Манай банкнаас Gilbert Young Professionals Program буюу залуу мэрэгчлэнтийн хөтөлбөр зарладаг. Харин би 2023 оны хөтөлбөрт чалгарч тус банкнд ажиллах нөхцөлд бүрдсэн. Одоогоор уур амьсгалын өөрчлөлт тогтвортой хөшлийн хэлтэст гендерийн багийн мэрэгчлэнээр ажиллаад 6 сар өнгөрчээ. Хамт олондоо дасаад ажлын явцаа ойлгоод зөвшөөрчл явна. 10 цаг 00 минут. Шаардлагатай имейлүүдтэй хариулт дуслаа. Одоо үргэлжлүүлээ төвлөрсөн суух төслийн ажлуудаа хийх гэж байна. Азийн хөгжлийн банк нь Аз номхон талан бүсийн хөгжиж буй гишүүн орнуудтай олон тооны төсөл, хөтөлбөр, техникийн туслалаа хэрэгжүүлдэг. Манай банк тэдгээр бүхэл төсөлд гендерийн хувьд ямар үр нөлөөтэй байх, гарч болох сөрөг үр дагавруудаас хэрхэн сэргийлэх, гендерийн тэгш байдлыг яаж хангах зэрэгт анхаарч ажилладаг. Тодорхойлбол төслийн дизайнаас эхлээд хэрэгжилтийн шат, дуусны дараах үнэлэмжийн үе шат гээд бүхэл үйл явцад гендерийн тэгш байдлыг хангахд голлох үүрэгтэй. Мөн бид өөрсдөө төслийн хэрэгжилтээр ажилладаг. Жишээлбэл, яг одоо We Finance Code төслийн ажлуудаа хийж байна. Энэхүү төслийг Дэлхийн банк болон бусад хөгжлийн банкнууд хамтарч эмэгтэй бизнес эрхлэгчдийг дэмжих зорилгоор Дэлхийн 20 гаруй улсад хэрэгжүүлж байгаа бөгөөд би Фижи улсыг хариуцсан ажиллаж байгаа. 3-р сарын сүүлээр төсөл маань албан ёсоор нэгдэх тул одоогоор миний зүгээс имейл бичих, төрийн байгууллагуудтай харилцах, хурал уулзалт зохион байгуулах зэрэг бэлтгэл ажлуудад өдрийн дийлэнх цагаа зориулж байна. 12 цаг 30 минут. Өдрийн хоолой идэхээр 1-р давхрын цайны газар руу боож байна. Манайд 60 гаруй орны хүмүүс ажилладаг болохоор хоолны сонголт сайтай, өдөр бүр өөр улсын хоол гардаг. Өнөөдрийн хувьд надтай ижил хөтөлбөрөөр 2020 онд ажилд орсон бүсгүйтэй хамт олно. Олон орны хүмүүс ажилладаг, мөн байгууллагын соёл маш нээлттэй тул 7 хоногт 2-оос 3 удаа заавал шинэ хүнтэй танилцсангаа хамт хооллох, эсвэл кофе уух болсон. Танилын хүрээгээ тэлэх, байгууллагын бүтцийг ойлгоход түүхэн болдог шүү. Сонирхолтойгоор манай офис цагсан бөмбөгийн талбай, фитнес, йог, сквош зал зэрэг спортын байгууллагч олон бий. Заримдаа өдрийн хоолндоо хачиртай талах идэчгээд цайны цагаараа сквош теннис тоглох эсвэл йогад явдаг. 13 цаг 00 минут. Өдөр сошиг цагийг өвчлөлийн төслийн ажлууд дээр өргөжлүүлэн төвлөрөхөд зарцуулдаг болохоор төдийлөн сонирхолтой зүйл байхгүй байна. Орондоо Азийн хөгжлийн банкнд ажилласнаас хойш шинээр юу сурч мэдж байгаагаа хуваалцъя. Олон орны өөр соёлтой хүмүүстэй хамтран ажиллахад хамгийн хурдтай сайжирч байгаа чадвар бол Cultural Intelligence гэдгийг анзаарсан. Бидний гаргадаг нийтлэг алдаа нь үр дүнд хэт төлрөөд хоорондын харилцааг орхидулдаг талтай. Гэвч бүхий л ажил харилцаан дээр тулгуурлаж үргэлжлэлдэг шүү дээ. Үүний зэрэгцээ цагийн эмийг цагт нь гүйцэтгэх хэрэгтэй. Манай баг зөвхөн дотооддоо бас гадны байгууллага харилцагчтай хамтран ажилладаг онцлогтой учраас бусдын ажлыг хүлээлгэж төвөгдөж болохгүй гэсэн зарчим баримтлаг.
16 цаг 00 минут. Манай ажилтнууд сонирхлоороо нэгдээд янз бүрийн клуб ажиллуулдаг нь маш их таалагддаг. Өнөөдөр Уул ба замын клуб өөрсдийн танилцуулга хийн гэсэн тул гишүүнчлэлийн маягтыг навхаар гэлс ороод гарлаа. Амралтын өдрөөр хамтдаа ойр орчмын ууланд гарах, ажлын дараа хананд аврах зэргээр ажил амьдралын тэнцвэрт байдлаа хадгалж, хамт олонтойгоо илүү танилцахад тус болдог юм шиг санагдсан. 17 цаг 30 минут. Сүүлийн үед бөмбөр хичээл авч байгаа. Яг одоо тийшээ гарах гэж байна. Уг нь манай ажлаас холгүйч түгжирсээр байтал цаг орчим явж байж хүрдэг. Тийм ч учраас эндхийн гол нийтийн тээврийн хэрэгсэл болох MRT-д суучглаа. Зөвхөн эмэгтэйчүүд суух зорилтын хэсэгтэн таалагддаг. Яагаад заавал бөмбөр тоглолт сурахыг хүссэн юм бэ гэж бодож магадгүй. Амин төгжмийн тоглолт үзэхэд яагаад ч юм бөмбөрчүүд хамгийн кул харагддаг болохоор сурах гэж оролдоод үзье гэж бодсон юм. 18 цаг 30 минут. Сургалын төв дээрээ ирлээ. Миний хувьд эхний хэдэн сар ажилдаа зөвшөөрөх нь илүү чухал байсан тул хэсэгтээ хувь хүний өвчлөө хоош тавьсан. Харин одооноос л цаг зав гаргаж шин зүйл сурч мэдлэг зориулж байна. Мөн ажлын дараа ямар нэг үйл ажиллагаа заавал хамрагдахыг хичээж байгаа. Жишээ нь даваа гараг бүр хананд авралт, бэгмөр гараг бүр бөмбөрийн хичээл, пүрүү гарагт сквош тоглох гэх мэт. 21 цаг 00 минут. Түжирэл буурдаг цаг болохоор гэртэ хайрцангуй хурдан ирлээ. Одоо хөнгөн салат хийж идчихэд өдрийн тэмдэглэлээ хөтлөн. Би 3 дахь жилдээ тэмдэглэл хөтлөж байна. Тухайн өдөр болсон зүйлс толгой дотор эргэлцсэн болоо да өдөр болгон дэвтэртэй болохыг чаддаг. Ажлуудаа дүгнэх, цаашдын төлөвлөлтөө хийх, бас хөө сэтгэл зүйн эрүүл мэндийг хянахад нилээд үр дүнтэй. Энд ашрамд цаашдын зорилгоос хаваалцахад юун туруунд ажлаа гартаа тултал оруулахыг зорж байна. Азийн хөгжлийн банк нь хөгжиж буй гүшүүн орнуудынхаа суурин төлөөлөгчийн газар болон бүсийн төлөөлөгчийн газарт ажиллах боломж олгодог. Тиймээс зөвхөн Манила дахь төв офисоос ажиллах биш, төслийн хэрэгжилтэд ойр байж, тухайн асуудалтай очиж ажиллавал илүү сонирхолтой туршлага болно гэж бодож байна. Банкны зүгээс ч ажилтнуудынхаа дотоод шилжилт төлөвлөгөөнийг дэмжин ажилладаг. 22 цаг. Унтахаасаа өмнө номын клубын энэ сарын номоо аудио хэлбэрээр сонсдог. Бид хамтдаа номоо уйлралаар сонгож уншаад түүнийхээ дагуу сар бүр хилцүүлэг өрнүүлдэг юм. Жишээ нь хамгийн сүүлд хятад хэрхэн эдийн засгийн чадамжаа ашиглан бусад улсын гадаад бодлогод нөлөөлж буй талаарх Beijing Rules ном сонгогдсон. Ердийн үед уншдаг сэдэв биш учраас тун сонирхлоо санагдсан шүү. Нэг талаараа төрөл бүрийн салбарт ажилладаг хүмүүстэй ярилцахаар өөр өөр төрлийн ном унших боломж гардаг юм билэ. 23 цаг. Эцэст нь нэгэн цаг үед ажлын талбарт хамтсаа давшиж яваа залуу мэрэгчлэнүүдтэй зөвлөхөд эрүүл мэндэ үргэлж ярьхмлээрээ. Би сэтгэлийн хувьд эрүүл байвал илүү эрч хүчтэй, бүтээмжтэй байх учраас ажил амьдралаа тэнцвэртэй байлгах, гэр бүл дотны хүмүүстэйгээ цагийг хамт өнгөрүүлэх, жил бүр тогтмол шинжилгээнд орох зэргийг хизээч хоош тавьж болохгүй шүү. Миний нэг өдөртэй танилцсан баярлаа. Энэ хүртэл Манила хотоос Марлмаа бичлээ. Андрейд Медиа зочинтой болон нийтлэг бичсэн Мажиг Сүрэн нийтлэг уншсан шиний нэгэн.